Гөөдөл хязгаар гардаг зантай хааны хөвгүн боллоо гөөдөл хаданд орцдог ёстой. Уулын хэдий өндөр гөөдөл урдуур нь гардаг зантай. Улсын өмнө боллоо гөөдөл ургалан учиртай. Ганга мөрний усан гөөдөл гатлаад гардаг гатамтай. Гагцаар төрсөн хүн нь гөөдөл хослоод амьдрах ёстой. Бүлжи мөрний усан гөөдөл гүмэрж гарах олонтой. Өрөөснөр төрсөн хүн нь гөөдөл ижилшиж амьдрах ёстой. Алсын холлын газар юудүр хүрөөдөл очлоо урт жаргал. Амраг садан хадан юудүр мөргөөдөл ирлөө урт жаргал. Эрүүхэн төрсөн хүүхэн юуг нь буулгаад ирлөө урт жаргалаа. Анхан гөөдийн ерөөлөл тавилан гурван хажин юугийн жиргүүлвэ. Холлын газар юудүр хүрөөдөл очлоо урт жаргал. Өсөд их хатан юудүр мөргөөдөл ирлөө урт жаргал. Хөөрхөн төрсөн наран тун юуг нь буулгаад ирлөө урт жаргалаа. Хуучин гөөдийн ерөөлөл тавилан гурван хажин юуг жиргүүлжээ. Ялгарч солонгорч дэлгэн гэдэг чинь өмнөхөн сайхан чичигс. Энгэлж хэнэлж суунаан гэдэг чинь үнэнч хээрийнхэн хөлхөө. Зүссэн хосож дэлгэрдэг нь зүйлийн сайхан чичигс. Зүрхэн холбож амьдрах юуг нь зүйтэй амьдралын хэлэл ба. Барьцээ.